Зуны надгар өдрүүд өнгөрч намар цагийн өнг аль хэдийн орж ургах сураах цаг нэгэн тэржээ. Эрдэмтний эндэр нэвтрүүлэг ургах сураалтын үе эхэлж байгааг тохиолдуулан манай улсын анхны фермерийн аж ахуй болох Сэлэн аймгийн Номгоны сангийн аж ахуйг зорьсон юм. Бид Номгоны сангийн аж ахуйд Монгол улсын хөдөлмөрийн баатар Гавьяат агрономч Шарвын Мардангуутай уулзаж ургах сураалтын бэлтгэл байдал анхаарах зүйлсийн талаар ярилцлаа. Газар төрөлнг үйлдвэрлэл бол асар өргөн удам талбай амарч явдаг учраас одоо бус үйлдвэрлэлийг бодвол цар хүрээний үед өндөр, за технологийн хяналт шалгалт тавихад хүндрэлтэй юм байдаг. За ер нь бол нэг тарайлнчтын компани хэмжээнд авч үзэхэд бол за нэг 2000-аас 3000 газар л тариалахад их тохиромжтой юм шиг байд. За энэ Канадын одоо тэр фермерүүдийг харж байхад бол дээд нь нэг 1000 гатад байдаг юм байлээ. Тэгээ энэ бол одоо тодорхой технологийн хяналтанд ор ингэж явдаг юм. За газар тариалан үйлдвэрлэлийн бас нэг их чухал онцлог бол газар тариалангийн үйлдвэрлэлийн хэрэгслийн үндсэн багц хизэвсэх нь болсон газар гэдэг бол одоо шавхагдчихгүй ийм одоо байдаг байдгаа. Хэрвээ газраа зөв эдэлж чадах юм бол эзэн хүний ясаар хандах юм бол хизээч одоо байж яадаг мөнхийн юм байдаг. За өнөөдөр Монгол улс эдийн засгийн хувьд одоо их шат өгч нь мундаг болно, ард түмэнд их мөнгө тарааж өгнө гэдэг одоо таван толгой, оюу толгой гэж яриад. За энэ цаатал нэг 10 жил, 15 жил, 20 жилийн дараа л энэ баялаг бол дуусна. А гэтэл одоо Монголд байж байгаа одоо тариалан тохиромжтой энэ саягийн газар бол хідэн үеийг дуустал байж лах юм бид. Манай Монголын ер нь тариалан тохиромжтой саягаа эргэлтийн талбай байгаа гэсэн юм судалгаа байдаг. За үүнээс бол ерөөсөө одоо агро үйлдвэрийн 1 2 3 дугаар зэргийн хөрс гэж ингэж ангилдаг л дээ. За 1 дугаар зэргийн хөрс гэж хэвэл бараг байхгүй. За 2 дугаар зэргийн хөрс бол ерөөсөө энэ нийт байгаа саягаа газрын нэг хөрөнгөтэй хүнд байна. Тэгэхээр үндсэндээ ихэнх нь агро үйлдвэрийн 3 дугаар зэргийн их эмзэг хөрстэй гэж ингэж үзэх хэрэгтэй юм байна. Тэгэхээр энэ эмзэг хөрсийг бол эвэлжээж одоо тариа ургуулж ургах цавдаг ийм учиртай. За энэнийг бол одоо буруу зөв янз бүрээр эдэлсэн юм их бий. Энээс одоо энэ саягаан газраас бол эргэлтээ сасгсан одоо элэгдлэвдрэлд ороод тариаланд ирэхэд болохгүй гэдэг одоо 80-аад оны их үдсээр бол одоо 200-аад мөнгөн газар эргэлтээ сасгсан юм байна. Тэгээ одоо тэрнээс буцаж ашиглаж байгаа юмнууд бий л байна. Тэгтэл одоо ийм учраас тариалангийн талбайгаа бол их гамнж, хайрлж, үржил шимийн нэмэгдүүлж, янз бүрийн хор бордоо хэрэгэлж, ялангуяа одоо бууц цац хэрэглэх хэрэгтэй. Үржил шимийн сайжруулдаг тармил тариалах ёстой. Жишээлбэл одоо саргас байна. Саргасыг тариалахад бол хөрсний үржил шим аюул их нэмэгдэнэ. Дээр нь одоо тэрнийг бас дээд хэсгийн одоо малын тижэлд ашиглахад маш их шимтэй тижэл ургамал. Ийм одоо зардал өртөх байхдаа ийм аргуудыг хэрэгэл хөрсөө одоо сайжруулах ийм арга хэмжээ авах нь зүйтэй. Монголын газар тариалан бол одоо 80-аад оны ихэнх үе хүртэл бол хөгжлийнхээ дээд цагт хүрч одоо мундаг эрчимтэй хөгжиж сая гарыгаа эргэлтийн талбайтаа
6-700 мянган газар болон бууда тариалдаг юм байлаа. За зах зээл шилжсэн эхний үеүүдэд 90-ад онд бол одоо газар тариал нь нэлээд хэмжээгээр одоо өнж зэлдээ нэг 150-60 мянган газар тариалдаг ийм хэмжээнд очсон. За газар тариалын үйлдвэрл одоо бол бүрэн хөгжлөгдсөн. За Монголын засгийн газраас зарласан Атрын 3 дугаар айлын үндэсний хөтөлбөрийн хэмжээнд газар тариалын үйлдвэрл нэлээд сэргэж эрчимжиж ирсэн. Тэгвэл одоо тогтворж чадсан гэж ингэж хэлэх үндэс байхгүй. Манай улс одоогийн байдлаар улсын хэмжээнд 500 мянган га эргэлтийн талбайд ургац тариалж байна. Өнгөрсөн жилийн байдлаар нийт ургацын талбай 300 мянган гаруй гадна Улаанбуудад 100 мянган орчимд нь ургамлын тосны үрийг тариалжээ. Үүгээрээ манай улс хүн амынхан хүнсний хэрэгцээг бүрэн хангах болсон. Энэ үр дүн нь 2008 онд өрнсөн Атрын 3 дугаар айны өрөөгөөж гэлтэй. Атрын 3 дугаар айны дараачаас 2008, 2009, 2010, 2011 онуудад манай улсад газар тариалан эрхлэхэд таатай цагаагаар бүрэлдсэн гэж хэлж болох юм а. Түүнчлэн техник технологийн хувьд ч зарим шинжилгээг хийж чадсан байна. Нэг ёсондоо эдгээр он жилүүдэд ургац хураалтын ажил тогтворцсон гэж үзэж болох юм а. За зүгээр 2012 оны үед хойд бол одоо газар тариалын үйлдвэрлэл бас их сайн байж чадаагүй. Ургац бол одоо боломжийн авлаач гэсэн нэг тоон удаанд борлуулалтын дунд шин бол их доорж үндсэнд өртгөөрө борлуулагдсан. Учираас одоо газар тариалын үйлдвэрлэлд шинжил хөрөнгө оруулалт хийх явдал бол багассан. Хэдийгээр газар тариалын үйлдвэрлэл хөгжлөгдсөн шилэгсэн хөгжлөгдсөн бол их зөв болсон. Ерөөсөө нэгэн дэлхийн практикийнхээ баталчихсан, нотолчихсан юмыг бид нэр одоо тэрэн зөв энэ буруу гэж маргаж зах шаардлага байна. Өнөөдөр Канадад гэхдээ одоо фермерийн аж ахуй хэдэн үе дамжсан, 5-6 үе дамжсан, 3-400 жил болцсон ийм фермерийн аж ахуйнууд үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэгэхээр ингэчээд одоо газар тариалын үйлдвэрлэл бол одоо жинхэнэ ном дүрмийнхаа дагуу, шинжилх ухааныхаа дагуу ингэж хөгжих учиртай. За манай урд хөршд бол одоо хэдийгээр газар тариалан бага жижиг хэмжээтэй эрхэлдэг ч гэсэн хэмжээ нь улам нэгдэхэрэг хэмжээнд том болдог. Тэр тариалчид гэхэд одоо үе уламжлаад дамжаад ирсэн ийм одоо тариалчид үйлдвэрлэлээ авч явуулдаг. Зөвхөн тэр өөрийнхөө тэр тариалангийн талбай дээр хидий тариах уу, хидий хураах уу, хидий одоо боловсруулалт урамшаа хийх үү гэдгээ бол одоо эцэг өвгдөөсөө уламжлаад авцсан ийм одоо хөдөлшгүй технологиор ажиллаа хийдэг. Өөрөөр хэлэх юм бол газар тариалын шинжилх ухаан тэнд бол одоо урлаг болсон гэж хэлж болох ийм одоо үндэстэй. Тэгэхээр ийм одоо болж цаашдаа хөгжих үндэс нөхцөл нь бол тавигдсан Монголын газар тариаланд. Тэгэхээр Монголын газар тариалан цаашдаа давж явах ийм одоо асуудлын гол цөм нь юу байх вэ гэхээр зэрэгэл одоо энэ нэгэн төвчлөгдөд хувийн өмч болцсон болохоор хувийн өмч өөрөө хүчтэй. Тэгэхээр энд бол одоо менежментийн зөв бодлого шаардлагатай. Өөрөөр хэлэх юм бол энэ компаниуд, энэ хөгжлөгдсөн компаниуд одоо мэрэгжлийн боловсон хүчинтэй болох хэрэгтэй. Хүүгээ юм уу, охиноо юм уу одоо агроном болох хэрэгтэй, инженер болох хэрэгтэй. Ингээд одоо шинжилх ухааны үндэстэйгээр газар тариалан авч явна. За ер нь гангийн давсамд өөрчлөсөн дэлхийн даяар дулаар л ихэссэн гэж ингэж яриад байдаг. Тэгэхээр энэ дулаарлын энэ процесс
эсрэгээр Монгол орны нөхцөлд эерэгч тохиолдож болно. А бүр хатууч тохиолдож болно. Энийг хэн ч хэлж чадахгүй, хэн ч тааж мэдэхгүй. Тэгэхээр энэ газар зүйн шинжилх ухааны авч явдаг энэ технологи гэдэг нь бол Монголын газар зүйн энэ технологи хааш давтагдчихгүй ганцхан технологи байдаг. Энэ зүгээр одоо өндөр хөгжилтэй орны Канадын тарайлан эрхэлдэг технологиг авч ирээд шууд Монголд хэрэгжүүлж болдог. Монголын хөрсөрөнд буулгаж хэрэглэх ёстой. Энэ цагуурын нөхцөлд нь тааруулж хэрэглэх ёстой. Тэгэхээр энэ одоо өөртөж байгаа гангийн давтанд өөртөж байгаа энэ нөхцөлд бол өөрийн аж ахуйн тухай асуудал их онцол тавих ёстой юм. Да ган даах огн хугацааны болцтой ийм одоо сортуудыг эрдэм шинжилгээний байгууллага нь гаргах. За тарайлнчтэн тэрнийг дэмжиж авч хэрэгжүүлэх. Ийм л одоо асуудлуудыг шийдэж чадах юм бол газар тарайлан цаашдаа явах болцоотой. Номгоны сангийн аж ахуйд үйл ажиллагаагаа явуулж байгаа газрын ундраа компани нь анх 1992 онд байгуулагдж өдгөө 20 жилийн нүрийг үзээд байна. Манай улсын хамгийн анхны фермерийн аж ахуй болох Номгоны сангийн аж ахуй байгуулагдсан цагаас хойш 20 жилд нэг л удаа 1 гагаас 11 центр ургац хураан авсан түүхтэй. Бусад жилүүдэд өргөлж 1 гагаас 17-оос дээш центр ургац хураан авсаар өдий хүрчээ. 20 жилийн хугацаанд гангаа чиг, цас, үер бороо гэд байгаль цагуурын элдв үзэгдлүүд тохиолдож байсан нь лавтай. Харин тэдний жилд тогтмол 1 гагаас 17-оос дээш центр ургац хураан авдаг энэ амжилт бол сангийн аж ахуйн тарайланчдын газартайгаа харьцах ур чадвар болон технологи зөв хэрэгжүүлж байгаагийн илрэл гэлтэй. За, тарайсан хүн бол хамгийн ихэнд газар шороогоо хайрлах ёстой. Талбайгаа салхи усны илгэдэлд оруулахгүй байх хэрэгтэй. Энэ бүх өртөг мөнгө зарахгүйгээр одоо авч болохыг олон арга хэмжээ бий. За, шинжилх ухааны техникийн олон амжилтаас татгалзахгүй байх нь зүйтэй. Тэгэхдээ хөрөнгө мөнгөний хувьд шийдэж болохгүй ийм хүндрэлтэй юмнууд байдаг л да. Жишээлбэл одоо энэ тэгэлдэн шүлтийн технологи гэж байна. Тэгэлдэн шүлтийн технологи хэрэглэхэд бол одоо хор гэрвцээдийг бол 2-3 удаа уран ший хугацаанд хэрглэж тэгэлдэн шүлтийн технологиг авч ивнэ. За, манайхан бол ерөөсөө 1-2 удаа цацаад болчтой гэж ойлгоод хогургомлоо бол аюул их ургуулж цацаад тэр нь үрдэн өгөхгүй сүйдээ одоо тэр уран ший биш юу ч биш юм болдог. Тэгэлдэн шүлтийн технологи хэрэглэхэд бол хогромлын тодорхой хэмжээнд ургасан нөхцөлд одоо нэг анхныхаа хорыг цацаад дараа нь одоо яг одоо нэг 4-5 см-аас ихгүй ургасан байгаа тохиолдолд хоёр дахь одоо ялж байгаа хорыг цацаж ингэчээс одоо гурав дахь цацаж тэгж одоо тэгэлдэн шүлтийн технологи талбайгаа гуурсан хөшлөхтэй ургамлын нэмрэхтэй байлгаж салхи усны илгээдээс авч үлддэг. За, энэнийг одоо хэрэгжүүлдэг гэхээр одоо өөрө өртгөө өндөртөө өрнш болдог л да. Механик уранчнаас бол одоо өртөг өндөртэй ийм одоо уранч болдог. Эдийн засгийн хувьд боломжгүй гэж ингэж үзэх юм бол одоо бус даргуудыг хэрэглэж болж байгаа. За, зурвуслан тарайлах байна. А, зурвуслахын өргөнийг тохируулаад хийж чадах юм бол салхины илгээдлээс хамгаалж чаддаг. Ийм одоо өртөг мөнгө шаардахгүй ийм арга байна. За, мөн одоо аль болох гуурсыг талдарлангийн талбайхаа гуурсыг тогтвортой тоо хэмжээтэй байлгахын тулд хав жилдэн шүлэх технологиг цог хэрэглэх ёстой. Ингээд одоо нэг ээлжинд нь хав жилдэн шүлээ, нэг ээлжинд нь хор хэрэглэх замаар цомгоцсон технологи хэрэглэж болно. Өртөг зардал багтаа ийм одоо аргуудыг хэрэглэж хөрс шороогоо хайрлаж хамгаалж ингээд одоо авч явах учиртай. За, ингээд одоо чадаж хэм болвол бид одоо энэ дангийн давчанд өөртлөд байгаа энэ нөхцөлд бол одоо Монголын газар тарайлангийн идэх тариатай талхтай байлгаад яж болно. Зарим улсууд бол ярьдаг юм. Монголд одоо тарайлан эрхлээд байх шаардлагагүй маа. Ерөөсөө гаднаас удаа хөдлөж чаваа тэгээд болоод байвал яасан бэ гэж ингэж ярьдаг. За, энэний ярим би бол эсрэг нь байдаг юм байна. Ягаад гэхээр Монгол тарайлан эрхэлж болох талбай нь байна.
тэрэнд ажиллаж чаддаг механикчлогч нь байж гэн, ажиллах хүч нь байж гэн. Тэгээд эн чинь бас одоо нөгөө болчих юм бол нөгөө ажилгүй хүний тоол их нэмэгдэн шүү дээ. Ажилгүйчүүдийн тоол нэмэгдэн, амьдрал ахуйн доошлно, ядуурл нь нэмэгдэн. Ийм боломж байж хад заавал одоо тэр нэг болчих шаардлага байхгүй л дээ. Тэгээч одоо ороо болгон айлаас очиж давсхууд айл мухарагддаг үдтэй. Тэрэн шиг дэлхийгээс будаагуугаа явж ах гутамшиг үдтэй. Ийм учраас одоо чадж байгаа хийж байгаа юм бол хийж ах хэрэгтэй. За энэ жил манай номны тарайлчдын хувьд бол өөрөө 10 хэдэн жил ийм таарч байгаагүй. Их одоо хүчтэй мундаг том мөндөр явж 1140 га газар мөндөрт нэрвэгдсэн. За яг нь ер нь газар тарайлгийн даатгалын тухай асуудал их түүхий байдаг. Түүхий. Зөвөр одоо өрийн тарайлгийн даатгалын тухай хууль байдаг хэдиш. Тэрний одоо даатгад өгдөг даатгалын компани олддоггүй. Газар тарайлгийн үйлдвэрлэл өөрөө эрсдэлтэй учраас хүн булга айдаг байхгүй. Тэгээ одоо даатгаад өгчдөг компани болдгоо. Даатгахаар зэрэг одоо бүрэн соёолоод буталцсан хойно даатгана. Даатгсан талбайхаа одоо өөрөөлөх юм бол 1000 га тарьдаг байлаа гэхэд тэрний 10% нэмээ 100 га газар даатгах жишээтэй. Тэгээ тэр 100 га газараа даатгсан газараа бол кадастрын зургаар нь талбайн дугаараар нь ингэж одоо хэрэгэндээ тусгадаг. Тэр л мөндөрт нэрвдэхгүй бол бусд нь бол хамаагүй гэсэн ийм байдлаар ханддаг. Тэгэхээр энэ дээр бол одоо бас тэр засгаас бодлого боловсруулж тарайлгийн даатгалыг бас нэг тийм бодлоготой шийдвэрт алхам хийх заалшгүй шаардлага гарч байна. Цаашлаа тарайлнчдын онцгой анхаарах ёстой бол одоо нэг үе бодвол тарайлгийн бүх техникийн хүчин чадал их нэмэгдсэн. Өндөр болсон. За тарайлгийн техник сайжирч техникийн хүчин чадал өндөр болно гэдэг бол асуудлыг шийдэх үндсэн гарцсан. Тэгэхээр бид дээр үеч одоо намрын ургац сураалтын ажил 2 сар шиг үргэлжилдэг байлаа. Зарим нь октоберийн баяраар тариагаа хураад дуусаагүй байдаг байсан. За одоо бол ийм байхгүй. Одоо бол одоо тариачин хүнээс өөрөөс нь шалтгаалах ийм л үе ирсэн. Тэгэхээр бэлтгэлээ их онцгой анхаарч эрт бэлтэх ёстой. За ер нь бол намра 9 сарын 20-д 20 гараад бол цас унж болцсохгүй бол энэ сөүлэн идэх олон дахин давтагдсан. Хоёр мөгдлөөний намар Булган аймагт, 2008 оны намар Төв аймгийн Урд талын сумдаар, 2009 онд Сэлэнг аймгийн Хэдэр Ерөө зэрэг Ихэнх сумдаар, 2011 оны 9-р сарын 20-доор Хинти Дорнод аймгийн Нутаг Дэвсгэрээр ихээхэн хэмжээний цас бууж, ургац тариалтад их хэмжээний гарц хохирол учруулсан тохиолдол бий. Тэгэхээр энэ бол одоо ингээд давтагч байгаа үзэгдэл учраас ер нь аль нэг газрыг дайрчад унах нь болцшгүй. Ийм учраас одоо намрын тариалтын тариа ургац сураалтын бэлтгэлээ аль болох эртнээс хангаж богино хугацаанд одоо хураах болцоо тий. Англиан хадлтыг бол дороогоос 7-оос 10 хоногт хийгээл тэгэл одоо цайруулээл одоо ингээд авахд бол 9 сарын 20-25 гэхэд бол тариагаа ороогоо дуусчих болцоо та. За энэ жилийн тарианы болц бол хэвэн байгаа. За 8 сарын 25-наас эхний тарайны бол орно. За 9 сарын 1 гэхэд бол үндсэндээ жигдрээд эхэлчих байх гэж бол бодож байгаа. За энэ ургац сураалтын ажлыг богино хугацаанд хийж одоо амжуулах талаар бүхэл одоо боломжоод ажиллаж ажиллах юм шаардлагатай юм байна. За дээр социализмын үед бол ургац сураалтын бэлтгэлийг улсаас хүлээж авдаг, намын төв орооноос ирж шалгадаг. Тэгээ одоо ургац сураалтын бэлтгэл ширхэх чадаас дутуу байж болохгүй гэж ингэж ярьдаг байсан. Тэр хүмүүжлэр хүмүүжсэн усуд учраас бид нэр бол одоо бэлтгэл одоо аргагүй ангаж байгаа маа. За тэгээ манай тарайлнчд бол одоо
нэг асар их дутагдал байгаа юм. Тариаг бол одоо шууд хураана гэж юм хэцдэв. Хүлээдэг. Ин хэцээ цасан даруулдаг. Ийм одоо дутагдал байгаа юм. Энэ бол одоо нөгөө сүүлийн бидний ярих гэдэг байгаа нөгөө Канадын технологиг дуурайж байгаа юм шиг. Тэгэхээр Канадад бол тариалан шууд хураадаг. Ийм байдаг л да. Тэгвэл тэр тариалан чинь бол тариага арвцсан болсных нь ихэнх үед дунд үед орцсон хойно одоо 10 даф гэдэг харыг онгоцоор сасаад тариага одоо ингэж анги хүчээр ангилждаг байхгүй юу. Тэгээ зэрлэг ургамлыг нөхүүлээд тариага болгоод шуудраадаг. А бидэнд бол тэр технологийг хэрэглэх эдийн засгийн боломжн чалга, онгоцсон чалга. За ингэхэд одоо мэрэгжлийн боловсон хүчин их дутуу учраас а тарайныхан болцсон болоогүй үед аваад хор цацаад бүр баналж магадгүй юм байна. А тэгээ одоо ингэхэд байгалаар нь байлгаж жагаад хураана гээд ингэхэд болсон хойно хураана гэж харсаар байгаа цасан даруулдаг ийм дутагдал бий. Монголд ямар одоо техник технологи таарх юм бэ гэдгийг их бодолтойгоор хийх хэрэгтэй байна. Одоо дэлхийн шинжлэх ухааны газар төрөлгийн шинжлэх ухааны техник технологийн бүрэн цогц шийдэлд хүрсэн тийм өрлөгч одоохондоо бий болж үзээгүй байна. Бидэнд ямар өрлөгч хэрэгтэй юм бэ гэх юм бол улаан буудаг бол нэг одоо 10-аас 15 см-ийн зайтай. Бүр болж өгөл огт зайгүйгээр ингээд өрүүлчдэг. А тэгсэн мөртлөө үрээ тэдэн сантиметрийн гүнд суулгаж яаж шүү гэж хэлж чаддаг. А тэтгэх одоо сошныхын тэтгэх одоо өрлөгчийн аппаратанд бөглөрчлээ шүү. Үрээ гаргаж чадахгүй байх шүү гэж хэлж чаддаг. Ийм л одоо өрлөгч шаарлагтай байна. Тэгэр одоохондоо бол яг ийм төвшөнд хүрсэн өрлөгч хараахан алга байна. За ийм төвшөнд хүрсэн өрлөгч хийчихсэн гадар байдгийн бол бид нэр одоо худалч аваад хэрэглэхэд одоо бэлэн байна. Тэгэд ийм л одоо цогц шийдлийн шийдэж чадсан ийм л одоо техник шаардлагатай байгаа юм. Ерөөсөө газар төрөлгийн үйлдвэрлэл хөвчлөгдсөн юм чинь тийм ээ. Өвчлөгдсөн дандаа хувийн компаниуд ажилладаг. Тэгэхээр зэрэг одоо энэ газар төрөлгийн үйлдвэрлэлийн мэрэгжилттэй боловсон хүчин ялангуяа одоо агрономууд бол ер нь өөрийнх нь л өрхөөхд байвал их зөв байх. Тэгээ одоо сургаж ингэх ёстой. За одоо энэ манай компани захирлууд өөрснөө ч гэсэн одоо яг энэ газар төрөлгийн үндсэн мэрэгжлийг эзэмших ёстой юм. Ягаад ороогоор сурч болохгүй байх вэ? Ягаад ичнээгээр сурч болохгүй байх вэ? Ягаад шав сургалтаар сурч болохгүй байх вэ? Одоо жишээ нэгээр хэлэхэд бол миний одоо надад хадаг болсон гарын шав гэж байдаг. Тэгээд тэр миний гарын шав нэрээс бол мундаг мундаг ажиллаж байгаа ийм өөр мэрэгчтэй залууч зөндөө байдаг. Монгол улсын хөдөлмөрийн баатар Гавьяа агрономч Марданы гарын шавнар олон бий. Тухайлбал Сэлэнг аймгийн Еврогийн доолорт компани захирал механик жуулч мэрэгжилттэй Хавгсүрэн. Булган аймгийн Бүтлэн ундраг компани захирал эдийн засагч мэрэгжилттэй Бацүв. Цэгийн хуст компани захирал автын инженер мэрэгжилттэй Гамбол нарыг нэрлэж болно. Тэд бүгд өөр мэрэгжилттэй ч тарайланч мэрэгжилтнээс дутхааргүй гэдгийг аль аль нь улсын хоёр удаагийн ургацын авраг болсноос дүгнэж болох юм а. Тэгэхээр ийм одоо аргуудаар мэрэгжилттэй болон өссөн хүмүүдэд бэлдэж одоо яг сэтгэлээсээ одоо мэрэгжилтэн болох хэрэгтэй. Хэдийгээр хөдөө зөвхөн дээд сургуульд өссөн агрономч хэлээ гэсэн шууд төгсөөд мэрэгжилтэн бол чаддгүй юм. А ажил дээрээ ирчээж ер нь газар төрөлгийн шинжилх ухааны дөнгөж 40% л багш заан штэ. Үлдснийн нь бол өөрөө олж аав.
Тэгэхээр амьдралаас сурчаад үнэхээр одоо сайн мэрэгчлэлтэн болдог байхгүй юу? Би одоо залуухан агроном эрсдсэн байгаад тариаг ангил сураах асуудлыг шийдэж чаддгүй байлаа. Я манай энэ Монгол улсын гавьяата агроном Цэрэн гэж энэ орхон туул тийм одоо мундаг хүн байдаг байлаа. Тариаг одоо яг идэд ангилах юм байна. Ангилж болох юм байна гэдэг үгтэй гарцаагүй хэлдэг юм хүн байсан. Тэгээ нэг удаа манай талбаан дээр гүдөр өнгөрч яваад би энэ урдлын 242-р компанид оролцсон байсан. Ирд зогсоод мардан нааш ангилах болоогүй байсан юм байна. Зин нэг 5 хоногийн дараа ангил болох байсан юм байна да. Ангилдаг талбаа чинь тэр хойно байна гэв. Өнөөдөр ангилах талбаа чинь гээ заачаа яваад өгөхгүй юу? Залуу хүний омгч байсан хуцаж байгаа ширнэ болцсон юм чинь гэж би бодохгүй юу? Тэгсэн чинь би тэр нэг ангилч 3 хоногийн дараа нөгөө заасан талбааг нь ангилсан байхгүй юу? Урагс тогтолтоор 18-19 см урагс амгыг тогтсон байсан юм. Тэгээд ангилцаа дараа нь цайруулсан чинь би 13-15 см урагс авсан. Тэгэхээр би хугацааг нь олоог байхгүй тийм ээ. Тэгээд нөгөө асгаралт нь ихтэй тариа унаад хаягдаад хаягдал нь ихтэй би тэрнээс тогтоос урагцыг авчаадаг. Тэгэхээр ингэч л одоо газар тарайланг. Тэгээд би дараа нь цэрэн гоогоос 2 жилийн дараа нэг боломж гараад асуусан байхгүй юу? За цэрэн гоо тариаг ангилж ангилах хугацааг яаж тогтоодг юм бэ? Та наад нь хэлж өгөөч гэдэг юм. Тэгсэн ихээ бодож бодож жагаад за хэлэхэд тун хэцүү байх юм. Яг ингэч сураад юм а гэж хэлж болдгоо ма гэд ингэхгүй юу? За мөн ч одоо ёстал хармалж янта гэж би утсан. Тэгээд өөрөө л мэдрэгдэм да гэж ингэж хэлсэн. Тэгээд би тэгээ дараа нь ингэхэд бодоод байсан. Үнэхээр хэлж болдгоо мэл. Үнэхээр хэлж болдгоо гэдэг. Цэрэнгу хармлаагүй юм байлээ. Би тэрнийг бол дараа нь олсон л да. Өөрөө бол олсон. За яг ингэж л мэдгэдэм байх гэдэг. Би одоо ч гэсэн ингэж яг ингэхээр зэрэг ангидараа гэж хэлж мэдэхгүй. А зүгээр хараад бол одоо би яг л ангилах болчих штеп гэж мэднэ. Ийм л одоо нарийн хэд байгаа. За бидэнд бол шийдчихэр цаашдаа бол шийдэхэр асуудлууд олон бий л дээ. За өрийн дундын өрийн аж ахуйтай болмоор байна. Хүн булган өрийн аж ахуй хөдөлж авч яваад байдаг тийм мэрэгчлэн тийм нөхцөл болцоо боловсон хүчний бодлого энэ юм алга. Тиймээс одоо бодлогоор одоо нэг суманд нэг юм уу 2-3 сумын дунд юм уу нэг өрийн аж ахуйтай болмоор байна. Тэр үрийн аж ахуй нь бол ерөөсөө тавар юм одоо бэлддэг. Зөвхөн үр бэлдээд тэрнийг нь бол одоо ингэхэд энэ аж ахуйнуудад улсын хуваараар, яамны хуваараар ингэхэд олгодог. Ийм байдалтайгаар асуудлаа шийдэх юм бол өрийн тухайн асуудлаа шийдэж болно. Ерэн сайхан ургацсан тариа хөрөөнд дуунаар шажигнаад унаад алхаж болохгүй сайхан баал унтсан байх л одоо бахархал байдаг юм. Одоо хавар намран зовж салхи шороонд дарагдаж тариагаа тарьдаг чилээ гэсэн намар тэрнийг хураагаад бүүнкэр дүүрэн тэрш дүүрэн будаа атсан машин тойлноос гараад ирж байгаа шиг сайхан бахархал байдаг. Энийг ярихтач гэсэн самсаа шахирдаг байхгүй юу? Зүгээр харахад бол үнэхээр одоо сайхан байдаг. Ийм одоо тариачин гүний хамгийн мундаг бахархал энэ л байдаг. Тэгээд би энэнийг одоо энэ улсын том гүрлийн үйлдвэрүүдтэй энэ ард түмнийхээ хэрэгцээтэй талх тарианд ашиж хүргэж байгаа юм шттэ гэж бодхоо зэрэг одоо сайхан байдаг. Ийм л одоо мэрэгжил дээ. Ургацын талбайд хөгжөөн тасрахгүй, уудам бэлчээр чөөгөн татрахгүй, алтан намар он жил үлрэвч дуурсгалтай аяны шувуудыг дагаад нисчихгүй сайхан.
Эрдэмтний эндэр нэвтрүүлэг ургац цураалтын үеийг хэлж байгааг тохиолдуулан манай улсын анхны фермерийн аж ахуй болох Сэлэнг аймгийн Номгоны сангийн аж ахуйгаас бэлтгэсэн нэвтрүүлгээ хүргэлээ. Нийтрэлэнчтэй энэ 2013 оны намрын ургац амжилттай сайн урааж ариун их ургац аваарай гэж ерөө тэгээ шин сэтгэлээс тарайландаа тарайлангийн ажилдаа би сэтгэлээ зөрүүлж чадах юм бол одоо чиний хүсэл биелнэ. Чиний хүсэл биелнэ. Чи ариун их ургац авна. А нөгөө бизнес чи амжилттай юм. Ажил төрөл чинь сайжирнэ. Ийм болно гэдгийг бол одоо гарцаггүй анхцгүй чиний өөрийн чин сэтгэлээс шалтгаална. Хөдөлмөр зүтгэлээс чинь шалтгаална. Ер нь тариачин хүнд бол өвлөөс бусдад бол унтах зав гардаг юм шүү дээ.